Хэрхэн гэрээ цэвэрлэдэг найзаараа гэрээг нь цэвэрлүүлэх вэ? Энэ маш амархан, одоо намайг харж байна. За, би одоо ер нь Алтайгийнх руу явах гэж байна. Тэгээ Алтайгийнх очихоор гэр нь аягүй заваан байдаг. Тэгээд гэрийг цэвэрлүүлцгээе. А, юу вэ? Гэрте байгаа юм уу? За, чи гэрте байж байгаарай. Би хоёр охинтой очих чинь шүү. За, удахгүй очно. За. Очтгоё. 15 minutes later. За, юу байна? Та юу вэ? 50 сайхан. За. Ажил тавлаг. Тавлаг. Янз. Зөв. Надаар бас 50 дөө. Гэрээ цэвэрлсэн юм? Цэвэрлсэн. Аа, гоё цэвэрхэн болчихсон шүү дээ. Аха. Гоё гоё. Йоо, гадаа бүр аймар халуун. Мууд юм уу? Чи ганцаар явж байгаа юм? Харж байгаа биз? Аа? Ганцаар явж байгаа юм. Баярлаа. Ингэ суучих уу те? Оо. Өөр чи гадаа юм. Зурагтаар гоё юм гарч ийн үү? Хүү хятнаа. Юу хийж суугаан? Өө, манай арай ажлаа дарчаад харих гэсэн чинь энэ машин таглаж тавьчихад байдаггүй хүн. Энэ чинь бүр 2 он шүү дээ. Оо, дугаар нөөхгүй байгаа юм уу? Харин байдаггүй. Өө. А, хэрхэн машиныг чи хааж тавьсан машины дугаарыг нь олж ярих вэ? Энэ маш амархан. Та 19 тэг 12 34 дугаар руу залгаад машиных нь номерыг нь хэлээд дугаарыг авахад л болно. Одоо намайг харж байна. За, одоохон за. A little longer than a few minutes later. Өөртөө сонь сайхан юу вэ? Өөр 50 дөө манай ажлаа хийгээд байгаа шүү дээ. Танай гэрийнхэн сайн. Өө, манай гэр. Зөв. Би бас сайн би бас тэг явж лээ. Хаяа нэг юмнуудаа хийгээл. Та хоёр залгаад байгаа юм уу? Тий. Юу сүртэй юм бэ? Хоёр хоноход. Юу яриад байгаа Тэ юм? юу? За, ашгүй ямар ч хөдөлгөх юм шиг шүү дээ. За, баярлалаа. За. Мань майхнаа орж явна. Аа, харж байгаа биз? Баярлалаа. За, хамт ураагаад өгье. Хүй Жаки. Өө, гана гişэ. За, сайн уу? За, сайн уу, юу вэ? 50-нд зүгээр өгшөө юу болсон? Яа ганцаараа гадаа пиво сууж байгаа. Зүгээр ээ, зүгээр. Найз нар ганц хоёр пиво чигээд бар орсон чинь 30 нэмэхүүдийг оруулахгүй гинэ. Оо. Гэтэ тэгээ 30 нэмэхүүд ордог бар байдаг үсттэй. Харин тийм, мань бас тийшээ эргэн тусгар руу яваад орсон чинь эгч нар бас 50 байлгадаггүй байна. Аа. Тэгээ мань чи ямар сайн даа байрны гадаа нэг жоохон нэг ийм байдалтай л пивогоо сууж байна. Өө, за байж байгаа андаа. 30 дөнгөж гарч яваач орох аятайхан газар олдохгүй бол яаж өөрт тохирсон гоё газар орж хүйтэн пиво ууж хөгжим сонсож бүжиглэх вэ? Энэ маш амархан. Одоо Жаки бид хоёрыг харж байна. За, юу юм да? Биш, энийг яах вэ? Замдаа уучих юм уу? За. Тэнд хогийн сав байдаг. За, ийчээ. Энэ нэрээ өстой аятайхан газар байна. Дүү нар хажуугаар зүрхтөө муухайраад байхгүй. Аниа нар ч гэсэн нэг хоргоогоод байхгүй. Харин тийм, энэ лавагийн газар байгаа байхгүй юу? Өдрийн цагаар лаунж маягаар ажиллаад орой болохоор клуб болоод бүжиглж болдог. Тэгээ хотын төвд цэвэрхэн гоё хоолтой, хүйтэн уух юмтай. Тийм байна, bro. Өө, тэр манай харамчлал анги хөгч явчих, bro. Аа, за. Hey bro. За, маань ингээс очиж уулзъя. За. Тийм. Харж байгаа 30 нэмэхүүдээ баярлалаа. Найз чи яава? Одоо гарч ирнэ биз? Ямар удаан юм бэ? Хүй! Тэнэг юм уу яаж байгаа юм бэ хүй? Шинэ авсан өмд тэнэг юм өнчүүд авахдаггүй шүү дээ. За, чи биш сүртэй юм дээ одоохон. Хэрхэн хувцсанд наалдсан бохийг маш цэвэрхнээр гоё салгах вэ? Энэ маш амархан. Танд өрдөг мөс байх л болно. Одоо намайг харж. Ингээл болчихж байгаа шүү дээ сүртэй. Үгүй юу болчих байгаа гэж өмд норгоо хааштай шүү дээ. Тэнэг юм уу? Аа, харж байгаа биз? Баярлалаа. Өмд норгоо хайчих юм..